За, цөмөөрөө одоо үүл идэх шинэ саримсны цойр, энэ сонгоны цойр бэлтгэе. За, саримсаа бол ерөөсөө энэ чигээр нь ингээд суулгах чинь тэгээ сайхан ногоо ишнүүд гараад ирнэ. Шорон шигтгэх чинь энэ чигээр нь. За, сонгоноо болохоор цөмөөрөө голынх нь голоо шороонд суулгана, энэ чигээр нь суулгахгүй. Захыг нь бол цөмөөрөө хоолондоо хийж идэнэ. За, би ингээд та бүхэнд одоо яаж голыг авах вэ тэрийг хэрччихэд харуулъя. За, сонгоныхоо голыг ингээд авцсан хараа. Ингээд гэрчээд. За, энийг болохоор энэ сонгонуудаа болохоор хоолондоо ичнэ. За, одоо энэ голнуудаа ингээд шорон шигтгэж. За, цөмөөрөө тэг шорон шигтчихэд харъя. За, ийм зориултын би шорон авсан. Энэ тэгэхээр яг нөгөө бууцл гэсэн үг. За, энэ чинь ингээд би шороогоо бэлтцсэн байна. Савнд. За, одоо энэнийхээ гол руу ингээд сонгоно юугаа саримсаа шигтгээд өгчнө. За, тойруулаад ингээд сонгоноо шигтгэчихнэ. За, би шигтгээд арай л ингээд нөгөө камер руугаа харж байгаа шигтгээд ахаар арай л зарим нь хоолоор юу ятсан бэ нүгаагүй юу? За, ингээд шигтгээд одоо дээрэс нь ингээд шороо хийгээд зөвхөн юуныхаа сонгоныхаа үзүүрийг тэгээд саримсныхаа үзүүрийг гаргачихна. За, би ингээд зөвхөн үзүүрийг гаргаад ингээд сайхан шороо хийгээд өчлөө. За, ингээд туслаад орхичихно. За, тэгээ сайхан цойр гараад ирэхээр цойрын тайрал идэд байхаар дахиад шинэ цойр гарч ирээлээ. Тэгэл ерөөсөө хавар болтор ингээд дандаа шинэ сонгон саримсаа идчихнэ гэсэн үг. За, ингээд цойроо гараад ирэхээр би та бүхэнд харуулъя. За, та бүхэн бас туршаад үзээрэй.